5 сарын 1-ээс Бүгдайн Хятад улсад цэрэг татлагтай холбоотой. За ер нь цэргийн албатай холбоотой шинэ хууль хэрэгжиж эхэлсэн юм. Энэ өмнөх байсан хуулинд бол өөрчлөлт орсон. За энэ хуулиар чөлөөндөө гарсан. За орол бол цэргийн алба хаажгууд чөлөөндөө буюу тэтгэвртэ гарсан туршлагатай офицер албан хаагчид бол дахиад айрамдаа сайн дураар алба хаах боломжтой гэдэг ийм заалт орсон. За бүр 60 хүртэлх насны цэргийн офицерууд, мэрэгчлэтнүүд бол дахиад алба хаахын боломжийг олгосон юм. А хоёрдугаарт Хятадын их сургууль, коллежуудад суралцж байгаа. За ялангуяа сансар судлалын чиглэлээр, кибер аюулгүй байдал, кибер дайны чиглэлээр, за хиймэл оюун ухаан, өндөр технологи, инженерийн чиглэлээр суралцж байгаа оюутнууд Хятадын ардын чөлөөлөх аймагт алба хаах боломжийг олно. Цэрэгт татах боломжийг олгоно гэж. Тэр ийм зорилготой хууль байгаа. За энэ хуулийн дагуу за Хятадын ардын чөлөөлөх аймаг болон 200 орчим цэрэгтэй гэдэг. Үүнээс нь 35 орчим хувийг нь бол цэрэг татлагаар одоо илсүүлсэн. Тэгэхээр яагаад ийм өөрчлөлт оруулах болов уу гэдэг дээр бол судлаач шинжээч хүмүүс бас өөрсдийнх нь тайлбар өгч байна. А зарим нь хэлж байна. Хятадын энэ хүн амын насжилттай холбоотойгоор ажиллах хүчний асуудал яригч одоо цэрэг айрам руу энэ нь орж байна. Өөрөөр хэлбэл цэрэг татлахаар хангалттай цэргийн насны ийм ирчүүд одоо залуучуудыг татах ийм боломж жил ирэх тусам хязгаарлагдаж байгаа учраас одоо туршлагатай алб хааж байгаа чөлөөндөө гарсан хүмүүсийг дахиад татах ийм боломжийг бий болгож байна гэж. А нөгөө хоёр дахь үндэслэлтэй нь болж байна. Үнэхээр орчин үед бол цэрэг дайны ажиллагаанд ихээхэн өөрчлөлт орсон. Технологийн дэвшил. Одоо энэ цэрэг дайны тулааны талбарт орж ирж байна. За энэ Армян Азербайджан уулын Карабахын мөргөлтөнд орсон дрон орж ирж байна. За одоо энэ Украины дайнаас ч гэсэн дрон орчин үеийн алсын тусгалтай пуужингууд энэ дайнд их хэмжээгээр ингээд орж ирж байгаа. Тэгэхээр ерөөсөө технологийн дай болно. Хиймэл оюун ухаан зарим зэвсгийг нь өдөртөж хянаж магадгүй. За кибер интернет ертөнцид мөн одоо улс орнууд хоорондоо нөлөө сөргөлднө гэж. Тэгэхээр энд бол ерөөсөө цэрэг айрам гэдэг бол зөвхөн бие махбодын хувьд бол бие махбодын хувьд бэлтгэгдсэн ийм хүмүүсээс гадна орчин үеийн хэрэгслүүдийг өдөртөж ажилуулж чаддаг ийм боловсруучлал шаардлагатай байна гэж. Тэгэхээр нөгөө нэг оюутан шинжилгээ ухаан инженерийн чиглэлээр суралцж байгаа оюутнууд бол яг энэ чиглэлээр бол цэрэг татагдах бүрэн боломжтой болж байна гэсэн үг. За Украины дайныг бол судлаач нар жишээ болгож байгаа. Ялангуяа интернет, одоо геймийн буюу тоглоомын чиглэлээр бол ур чадвартай залуучууд одоо фронт руу шууд олноор дайшлагдах болсон. Тэд бол энэ дрон, алсын тусгалтай зэвсэг, нисгэгчгүй зэвсгүүдийг удирдахд нилээд үүр гүйцэтгэж байгаа талар. Тэгэхээр цэргийн алба гэдэг бол зөвхөн бие биелдраас гадна бусад энэ орчин үеийн хэрэгслүүдийг удирдан хянах ажилуулдаг тим чадвар бас маш их шаардлагатай болсон байна гэж. За ер нь Америк нэгдсэн улсын батлан хамгаалалт яамны өрөөнд бол өнгөрсөн сарын сүүлээр нэг сонирхолтой хурлууд болсон гэж байна. Тэн дээр бол хиймэл оюун ухаан роботууд ерөөсөө 10-15 жилийн дараа л тулааны талбарт гарна. Америкийн роботууд Хятадын роботуудтай, магадгүй Японы роботууд Хятадуудтай ч гэдэм. Тэгээ ийм үе бол нэгэнт ирсэн байна. Шинжлэх ухааны технологи маш амжилттай хөгжиж байна. Жишээ нь дрон онгоцны үйлдвэрлэлээр Хятад тус дэлхийд хэргүүлдэг гэж. Тэгэхээр яа харахгүй Хятадын ардын чөлөөлөх аймаг цэрэг татлагтай холбоотой хуулийн төсөлд өөрчлөлт оруулсан. Нэг талаас боловсон өчн буюу цэргийн албаны цэргийн насны хүмүүсийн тоо цөөрч байгаатай холбоотой. Хоёрдугаарт технологийн чиглэлийн дайн өрнөх учраас энэ чиглэлээр цэрэг татахын боломжийг хуулийн дагуу бий болгож байна гэж тайлбарлажээ.